үндэсэн багийн иргэд нарны сэргээлт хэрэгч хүч ашиглан төвийн цахилгаан толбогдох боломжтой болж байна. 1970 онд төмөр булаг суманд тээл баг байгуулагдаж бэлчээрийн бүс ихтэй учраас малчид ихээр суурших болсон. Сумын төвөөс ердөө 40 орчим километрийн зайтай гисэн ирнэ өнөөдрийн хүртэл төвийн цахилгаан толбогдоогүй учраас сум руугаа нүүдэлэх болжээ. Тээл багт амьдарч байгаа иргэд мотор асааж, гар утсаа цэнэглэх, зурагт үзэх зэрэг хэрэгцээгээ хангадаг байна. Байнга төв рүү ороод байх боломжгүй учраас цахилгааныхаа хэрэглээг хязгаарлаж амьдардаг байна. Би ч одоо өөр нарны энергийн ингээд талин дээр хүлээтер мас сурч нөрөө нэг дэдүү зүрхгүй ингээд суудаг байсан. Миний хувьд энэ амьдрал 20 гаруй жил амьдсан, 27 8 жил болж. Цахилгааны асуудал бол яг бид нар мотор асаагаад тэг бензин дотор нь ажилладаг байсан. Өнөөдрөөс эхлээд тээл багийн малчид нарны сэргээлт эрчимж ашиглан цахилгаантай болж байна. Багийн хэмжээнд цэцэрлэг, сургууль, эмнэлэг, соёлын төв бүгд байдаг. Төвийн цахилгаан толбогдоогүй учраас үйл ажиллагаа явуулах боломжгүй байсаар үүдээ барьжээ. За энэ ашиглалтанд орсноор бол энэ багийн ард иргэдийн одоо жижиг тун үйлдвэрлэлийг хөгжүүлэх нөхцөл боломж нь үүсэж байгаа. За баг сургуулийн хувьд бол одоо орчин нөхцөл нь бас хүйтэн байдаг. Улаан баар байсаа байхгүй учраас бас нэг юм байна. Энэ дээр ч гэсэн бид нараас цаашдаас бодлого бас байрж аймаг сумынхаа одоо мөрөө хөтлөлд оруулах нэг ажиллах бол сонцлол байгаа. Сум багийн иргэдийн амьдрах орчинг бүрдүүлснээр төвлөрлийг сааруулах мал аж ахуй эрхлэгчдийн орлого нэмэгдэх давуу талтай. Цаашдаа засгийн газраас шат дараатай анхаарч ажиллана гэдгийг хэлж байна. Сэрний үйлдвэр барьмаар тог байхгүй. Сүү боловсруулмаар тог байхгүй. За одоо бол энэ нарны эрчим хүчний энэ шийдлэр бол нэгдүгээр багийн иргэд маань тогтоо эрчим хүчтэй болж байгаа. Хоёрдугаар баг дээрээ суурьшил үүсэж за ингээд баг дээр ажилгүй байгаа залуучууд маань бол ажлын байр бий болох, сүүгээ боловсруулах, цагаан эдэгээ боловсруулах, малын гаралтай түүхий эдэг боловсруулж одоо малчтын орлогыг нэмэгдүүлэх хамгийн том чухал алхам болж байна гэж би харж байна. Малчтын хувьд бэлчээрээ дагаж малаа өсгөхийг илүүд үздэг. Гэхдээ амьдрах орчин таагүй бол төв суурин газар суурших сонирхол байгааг хэлж байна. Тиймээс малчтын нийгмийн хэрэгцээг хангаж ажиллах талаар анхаарч бодлого чиглэлээ тусгана гэдгийг холбогдох албаныхан хэлж байна. Оюутан сурагчдын эрдэм шинжилгээний ажлыг үйлдвэрлэх